Дараагийн өдөр бид бүхэн сургалтандаа суухын өмнө дунд хэмжээний бүтээгдэхүүн угсралт нийлүүлэлтийн үйлдвэрээр зочилсон бөгөөд агаар жуулалт хөргөлтийн цогц байдлыг хэрхэн бий болгож, түүнийг хэрхэн яаж, ямар программаар, системтэй хянах зэргийг нарийн судалсан юм аа. Урьсын эрхмүүд маань олон зүйлийг цаашаа багтаж байсны онцлог зүйл нь Монголын инженерийн сэрэг оюун ухаан, мэдлэг чадвар, туршлага, уур чадварт нь талархаж байсан. Манай одоо баг групп маань хамт олон маань бүгдээ одоо Дубай хотын одоо энэ өндөр тэнгэр багдсан шилэн барилгуудад одоо чухам яг ямар хөргөлт одоо халаалтын систем бас суурилагдсан байдгийг сонирхож бас нэлээд өглөөнөөс хойш нэлээд явлаа. Тэгээ ер нь бас энд байгаа суурин төлөөлөгч карьерийг одоо бид бүхэн танилцуулж байгаа одоо манай дистрибьютор карьерийн одоо үндсэн нөхдүүд маань одоо энд байгаа бүхэл өндөр шилэн барилгууд бүгдд нь одоо бас яг хөргөлт халаалтыг цогц байдлаар нь одоо карьерийнхэн шийдсэн гэсэн ийм одоо хариултыг өгсөн. Тэгээ бид одоо мэдээж одоо боломж болцоогоор мэдээж та бүхний Дубай ихээр та бүхний сэтгэхүйд одоо төрдөг тэр л одоо бүх газруудад очиж одоо бас та бүхэнд одоо Дубай дах тэр үзэсгэлэнт барилгуудад ямар хөргөлт халаалтын систем одоо суурилагдсныг үзүүлэхийг хүссэн. Энэ бол мэдээж карьер байсан. А гэхдээ бас зарим газрууд маань одоо шейхийн зөвшөөрлөөр одоо ордог тийм газрууд бас байгаа учраас бид нэр тэр болгон ороод аж амьдсангүй. Гэхдээ бид нар одоо бас та бүхэн сонирхуулах үднээс яг карьерийн тоног төхөөрөмж бүрэн угсрагдаад яг одоо хэвийн хэмжээндээ одоо үйл ажиллагаа явуулж байгаа. Тухайн одоо бас нэгэн газраар орох гэж байна. За энд бол үндсэндээ бас тухайн одоо бид нар анх бодохдоо одоо энэ бол Дубай хотын төв юм уу да гэж бодож байсан бол энэ бол одоо бас үнэхээр олон сайхан барилгатай болох дээр нь одоо тгийж бодсон гэтэл үгүй юм. Ер нь Дубай хот маань өөрөө бас их тийм тарж байрласан одоо бас одоо өнцгсөн төндөр сайхан барилгуудаараа энэ тэнд одоо очисон газар болгоныг чимсэн ийм сайхан газар юм байна. Тэгээд үнэхээр монголчуудыгаа бас яг ийм хүний газар явахдаа монголчуудыгаа их бодох юм л та. Бид нар чи ер нь их тийм бөөгнөрч амьдрдаг улсууд юм байна. Бид нар чи нүүдэлчин ард түмэн гэж дэлхийд танигдсан гэрнэ. Яагаад ингэж бөөгнөрч чавж амьдрдгийг л одоо энэ Дубайд ирээд гайхчлаа. Тэг үнэхээр маш их том олон өндөр сүрлэг сайхан байшингуудтай мөртлөө 2 сая 500 мянган хүн одоо Дубай хотод амьдрдаг. Тэг үнэхээр жаргацаар түн байт юм байна гэж бодож байна да. Гэхдээ миний Монголын ард түмэн бас удахгүй энэ олон сайхан газрыг үзэж, энэ олон сайхан газар боловсон хүчин хийж байгаа, энэ олон сайхан газар боловсрч байгаа залуучууд маань бас удахгүй одоо нутаг орондоо очиж олон сайхан зүйлийг хийж бүтээнэ гэдэгт бол итгэлтэй байна да. Өнөө цаг үед бид агаар сэлгэлт автоматжуулалт ямар чухал вэ гэдгийг өдөр ирэх тусам мэдэрч байна. Тэр тусмаа байгалийн эрсдэл суур амьсгалтай миний Монголд ямар чухал зүйл болохыг сайтар ухаж явлаа. Дэлхийн дулаарл экологийн тэнцвэрт байдал эрс алдагдсан энэ цаг мөчид карьерийн энэ бүтээгдэхүүн хичнээн ач холбогдолтой хэрэгтэй зүйл болохыг мэдэрч байлаа. Халууцвал нээгээд даарвал хаачдаг бидний гэрийн салхивч ямар зүйл болж хүний бүтээлч сэтгэлгээгээр хэрхэн төгс бүтээл болсныг харлаа. Энэ таног төхөөрөмж Монголд угсрагдах бүрэн боломжтой болсноор мөн бахархаж байлаа. Сэрүүн сервис компани карьерийн дистрибьютор болсонд бид талархах учиртай юм а. За манай Монголын инженер техникчд Дубайн Ал Маринад байрлах 5 хотод очтуудлын одоо 40 давхрын рүфтоп одоо техникийн давхар дээр гарч ирсэн байна. За энд бол одоо ерөнхийдөө энэ том өсөр байшингийн хөргөлтийн асуудлыг яаж шийдэхийг бид нар нүдэрийн үүдэд байж байна. Энд болохоор ерөнхийдөө агаарын хөргөлт 1.2 мегаваттын чийлэрийг дөрвөн ширхэг чийлэрийг параллел холбож нэг систем болгож угсралт BMS холбож ингэж ажиллаж байгаа юм байна. За одоогоор нэг сард ингээд Дубайд бол өвлийн хөлөл учраас ерөнхийдөө бүх системийн одоо 25% нь буюу за ер нь баг 15% гэж болно доо. Ерөнхийдөө зөвхөн нэг чийлэрийн 3 хэсгээний зөвхөн нэг хэсгээ нь ажиллаж байна. Энэ бусад нь бол одоо стендбай одоо модд орсон байна. Энэ нь болохоор ерөнхийдөө 100 болоод ирэхээр ингээд баг багаар өөрийнхөө BMS зохицуулалтаар ингээд бүхэн чадал нэмэгдээд ажиллана гэсэн тоотой гэж одоо карьерийн инженер хэлж байна. За карьерийн энэ хөргөлтийн системүүдийг ингээд судлаад хараа явж байхад ер нь өөрсдийг нь бодлогоч байл энэ байгаль орчинд ямар одоо ээлтэй байх тэр төслийг яаж хангах вэ гэж жил тутам эрчим хүчний хэрэглээгээ бууруулах, жил тутам тоног төхөөрөмжөнд шаардлагаж байгаа усныхаа зарцуултыг багасгах гэсэн ийм үйл ажиллагаануудыг заавд өөрийнхөө бүтээгдэхүүнээ бас нэг концепц болгоод барьж явж байгаа юм байна. За энэ дээр ч бас харагдлаа тухайлбал гурсан хоолой дулаан солилцуулагчийн шингэний одоо орчин өөрчлөх байдлаар өршгийг нь дээшлүүлсэн. За эргээд хөргөлтийн шингэн дээр нэмэлт дулаан солилцуулагчдыг одоо суурилуулах байдлаар коэффициент оф перформанс буюу гүйцэтгэлийн факторыг нэмэгдүүлсэн.